Самрын сэнийн дэлгэц чинь хаамарт хөрлч ирсэн да. Баярлалаа Ухтажин. Энэ удаа одоо та нар ямар ажил төрлөөр хөрлч ирсэн бол? Яг хоо бид нар энэ удаагийн ирэлтээр Өвөр Монголын нүүдэл соёл кино компанитай хамтарч кино хийж ярилцж байгаа. Тэгээд тэрнийх ажиллаар ирлээ. Энэ киноныхон тухай нэг дүнхэн ярь. Энэ бол яг хоо бас гадных их сонирхож байгаа. Ер нь бол бид нар энэ хүчүүл болон Чингис хаан киног хийх юм өмнө Чингис хаантай холбоотой хийсэн кинонуудыг маш их судалсан. Их олон кино хийдэг юм байлээ. А манай Ар Монголын болон Өвөр Монголын, Хятадын, Японы, Америкийн гэдэг юм уу тийм. Австрих, EBC-ийн ч гэдэг юм уу. Маш олон кинонд байсан үзсэн. Тэгээ ер нь бол дандаа л Чингис хааны тухай хийдэг. Тэгээ бид бол бас яг Чингис хааны биш. А түүний жирийн цэргийн тухай хийвэл бас их сонирхолтой байх болов уу гэдэг. Энэ сэдвийг сонгож авсан. Тэгээд ер нь хүмүүс маш их сонирхож байгаа л да, ялангуяа гадныхан. Тэр үеийн тэр за Чингис хаан гэдээ янз янзаар хийдгэл юм байна. Гэтэл тэр үеийн тэр цэрэг эрс яаж амьдарч байсан юм, яаж тулалдаж байсан юм, яаж явж байсан юм, хэрхэн бие биенээ хайрлаж байсан юм, хэрхэн бие биенээ сургаж байсан юм, тэр бүгд их сонирхолтой байх ба гэдэг үднээс бид нар энэ сэдвийг сонгож авсан. Гэхдээ ер нь бол бид нарт олон сайхан кино хийх санаанууд байдаг л да. Тэгээд тэр болгоныг шууд хийчих болохгүй шүү дээ. Тэгэхээр аль болохоор бодит болцоогоо судлаад яг энийг хийхэд боломжтой байна гэдэг болцоотой сэдвүүдэд эхэлж хийдгийг. Тэгээд энэ 10-т гэдэг кино маань харьцангуй нэг хүчил болон Чингис хаан кино бодвол тийм их өргөн далаацтай биш. Цөөн жүжигчинтэй. Өгүүл явдал нь арай богино хугацаанд болж байгаа. Тэгтээ мэдээж сонирхолтой. Тэн дээр жинхэнэ Монгол эр хүн, Монгол цэрэг ямар байдгийг бид нар харуулахыг зорж байна. Кино бол одоо ярангуу дэлхийд даярын анхааралд бол хөрчийн дамжиггүй. Ер нь Монгол улсад киноны дархалт жоохон ямар зэрэг байна? Монгол улстай Монгол киноны дархалт бол одоохондоо яг 3 кино театр байна. Кино орд. Тэгээд Улаанбаатар хотод тэр 3 ордондоо гаргаад цаашаа хөдөө аймагуд гэж байна. Аймаг сумуудад болохоор бас аваачаад үзүүлээд тийм ээ. Ингээд явж байгаа. Манайд бас телевиз л бол бас тийм их авч гаргаж цацахгүй. Гол нь одоо кино ордонд илүү ихээр цацж. Хүмүүс ч гэсэн кино ордонд бас кино үзэх их дуртай. Кино ордонд маш сайн үздэг манад. Монгол уу? Тий, энэ дээрээ бид нар бас сая кино ордонд орж үзлээ. Тэнд бол яг өмнө нь хэлэхэд манай өөр монголчууд бас кино ордонд кино үзэх нь
Элтгтүү. Тий. Нуусууд өөр Монголд олон хэдэн киногон бол бүр төлөвсээр ингэж олж үздэг. Ингээд гэртээ одоо төлөвсийн даруулаа ингээд дарсаар киногон голоод үжичдэг юм боломж байдаг. Тэгээд өөр кино орднор бол их чөөхөн очдог. Манад бас нэг хэсэг тиймэрхүү байсан. Тэгвэл бид нар бас ажил хийсэнтэй тэр шинэ кино ордны хүмүүстэй бид нар бас найз нөхөд ажил хийгэн холбоотой байдаг. Тэгээд бид нар зар сурчлагаанууд их хийсэн. Тэгээд кино театрт яг тэр ордонд нь үзэх бол шал өөр гэдэг. Хүн гэртээ кино үзэхэд чинь ингээл утсан дуурдаг ч юм уу, хажууд шиг бас н хүнтэй юм ярина. Кино ордонд бол яг харанхуй орчинд яг тэгэл бүх санаа, бодол, анхаарал тэн дээр төвлөрч үздэг учраас маш сайн. Тэгээд дээр нь дүрс дууны чанар шаардлага маш өндөр байдаг учраас кино одоо юу гэдэг хүнд хүрхтэй гэсэн. Ер нь бол би энэ дээр далимдуулж хэлэхэд бол өвөр Монгол залуучуудын кино ордонд кино үзэж байгаарэ гэж уриалмаар. Тийм, ер нь та нарын ингэж яриа сайхан тодорхой нарийн ярихаар залуусууд бас энэ их ойлгох магадгүй. Учир нь манай энэ одоо өвөр Монголдар бол залуучууд олон хэдэн баг бүр кино ордноор очиж кино бол их чөөхөн үздэг. Онцгойлон Монгол кино бол их чөөхөн. Монгол кино бол баг энэ кино ордноор бол их чөөхөн тархагддаг. Тэгэхээр тийм үү бүр олж үздэг дийлдэг юм уу? Ядан урдныгаас эхлээд л одоо энэ Монгол киног болох гэдэг кино ордонд олж үздэг. Тэгэд ер нь одоо ийм нэг их том киног хийнэ гэхэд бол их жардал мөнгөний талаас нь яриаггүй их жардал орно. Чингис хаан хөжүүл болон Чингис хаанс энэ киноны одоо биднээс бүр олж үзээгүй байна. Тэгээд энэ киноны тухай бол их одоо санарч байна. Одоо жардал мөнгөний талаас нь яриаггүй их орсон. Тэгээд энэ киногоо одоо та нар одоо Монгол улсаас гадна одоо цаашаа дэлхийд авч гарахад замч хувь ямар шиг байна. Энэ кино яг зардал мөнгөний хувьд бол маш сонин бүтсэн штэ. Яасан бэ гэхээр анх Эрдэнэ уулан гэж нэг хүн энэ кино хийхийг санаачлаад их Монгол улс байгуулагдсны 800 жилийн 2006 онд боллоо шүү. Тэр үеэр тэгэд нийт ард түмнээс хандив цуглуулсан. Тэгээ хүмүүс байгаа мөнгөө их баг хамаагүй хандивлжсэн. Тэгэд 800 жилийн ойг тэмдэглэх сан гэж байгуулсан улсаас тэр сангаас мөнгө өгсөн. Тэгээд тэрүүгээр нь хийгээд бас мөнгө дутсан. Энэ чинь маш том кино учраас. Тэгээд байж итал манай нэг компани нэг мөнгөтэй хүн хуваараа бил оруулсан. Тэгжэж бүтсэн. Их сонин түүхтэй. Дэлхийд ер нь тэгж кино хийсэн тийм түүх байдаг. Их сонин. Бас хэцүү байсан л да. Яг үүндээ мөнгө төгрөггүй зарим үед чинь хэцүү байсан. Тэгээд тэгсэн ч гэсэн бид нэр зүтгэсээр аваад 2 жилээр өтэй нацлж яж нэг киногоо гаргасан. А зүгээр яг дэлхийд тархах тухай бол бидний хувьд яг одоо чинь бид бол Монгол фильм гэдэг компани хүмүүс. А тэр кино бол Чингис хаан кино сан гэдэг байгуулгын өмч. А тэр хүмүүс маань одоо дэлхийд тархахыг хөөцөлдөж байгаа. Монголын киноны хөгжилтийн талаас та их багын үед бүр ингээд үзсэн ховсхолын кино юм уу, тэд нар одоо ардын элч юм уу, мандахаас ч юм уу, ийм кинодуудыг бас их харжсан. Энд одоо бүр улсаас их мөнгө оруулж цөөдрөлж яссан гэсэн. Тийм, манайх анх 1936 онд анхны Монгол кино хийгдсэн. Оросын тусламжтайгаар. Тэгээ Оросууд манай улсад тэр фильм угаадаг лаборатори бүх юмнуудыг байгуулж өгсөн. Тэгээ 36 оноос хойш бүх хийгдэж байгаа кинонуудыг улсаас мөнгө өгч хийдэг байсан. Тэгэд 90 он хүртэл кинонууд улсаас ийжсэн. 90 оноос хойш манай гарчлсан тогтолцоонд ороод тэгэд киног бол улс зүгээр шууд хайсан. Тэгээд тэр үед бид нар залуучууд өөрсдөө кино сонирхдаг залуучууд сургууль сураад өөрсдөө хуваараа бага хэмжээний мөнгө олоод кино хийдэг байсан. Тэгсээр одоо үдийн хүрчээ. Гэхдээ энэ сүүлийн 20 жилд бол бид нар маш олон кино хийсэн. Зөвхөн бид нэр 20 гаруй кино хийсэн байна. Зөвөр ер нь бол нийтдээ бид нар тооцож үзэхэд 20 жилд нийтдээ бараг 2000 кино хийгдсэн байна. Видео орж ич гэн. Тэгэхдээ бид нар бол яг сайнтай муутай янз янз хийгдсэн. Тэгээд одоо бол ер нь бол бас их
хөгжих тийм хөгжлийн замдаа орж байгаа. Кино ордон гуд сайхансан кино ордон гуудтай болсон тэнд залуучууд үзэж байна. Дээр нь манай бас залуучууд гадаадд их киноны сургуулиудад олон залуучууд явсан. Хамгийн тод жишээ гэвэл Бямбас сүрэн гэж бүсгүй байгаа. Тэр маань битэнтэй яг сургуулийн сургууль байсан. Манай доотлын ангид байсан. Тэгээ Бямбас сүрэн маань Германд киноны сургуульд явж төгсөөд хийсэн кинонууд маш амжилттай болсон. Энгийн нулимс гээд кино Оскар дэвшижсэн. Энэ жил хамгийн сүүлд хийсэн Эзэн богдын 2 цагал гэж бас кино хийсэн. Танаа энэ ордсын урна гэдэг дуучин. Германд байдаг тийм. Тэр тоглосон. Тэр маань тэр кино одоо 10 сард Улаанбаатар хотод нээлттэй хийн. Хойтонгийн Оскарын шагналд төвшүүл. Тэгэхээр Бидунсын одоо энэ орчмын жилүүдэд Монгол улсын киног ингэж олж үзнэ гэдэг нь одоо олон хэдэн бүр дахаад ингэж шингээсэн нэг чанар нэг барагтай шиг. Тэгтээ одоо хөдөөгөр ч болог айл болгонд бараг бүр хүрчээдэг. Ингээд одоо шинэ кинодууд их сүтрэлээ хаана ямар кино байдаг гэсний бүр тодорхой бүр малчтын гард бас хүрчээдэг. Тэг одоо залуучууд жоохон өөрөөдөө бас кино сүтрэлж яануу их хөөхөөр Монгол улсад. Одоо ер нь бол хийж байгаа кинонд хөвчлэн залуучууд хийж байгаа. Тийм ер нь залуучууд л хийж байгаа да. Тэгээд манад чинь кино хийдэг бас 10-ад одоо баг групп гэдэг юм үү те тийм юмуд байгаа л да. Аа. Одоо компаниуд гэж ярил л да кино компаниуд байж байгаа. Тэгээ бид бас тэдний нэг нь гэсэн үг л дээ Монгол филм групп гэдэг нэг компани. Тэгээл явж байна. Үр монголчуудтай одоо нийлээд 10-т гээд киноныхаа одоо ажлыг ингээл хийгээл. Ер нь бол бид нар би анх хотод ирчээд киноны хүмүүстэй танилцмаар байна гэх. Тэгээд тэр нүүдэл соёл кино компани захирал шагдар гэдэг. Тий. Найруулагч. Тэгээд баян өрөлт жижигчин. Жижигчин. Тэр хоёрт анх уулзсан. Тэгээд би шууд хэлсэн л дээ. Бид нар ингээд ажиллах нэг үндэстэн нэг хилтэй ийм хүмүүс байж хоорондоо бие биенээ танихгүй байна. Бид нар л тэнд Ар Монголд нэг хэдэн кино хийгээл зөвхөн тэндээ үзүүлж байдаг. Та нар энд юу хийж байгааг бид мэддэг. Ийм баймаар гоона. Бид харилцсан бие биенээ танилцмаар байна. Хамтарч ажилламаар байна. Би үнийг дутууг нөхчөөмөр байна. Тэгэхгүй бол бид тэнд нэг өөрсдөө л өөрөөх нэг юм хийгээд өгдөг. Энд нэг хийгээд өгдөг ингээд тустай байж үргэлж болохгүй. Бид энэ соёл урлагаараа аль болохоор нэгдэрч нэгтрэх хэрэгтэй гэж ярилцсан. Тэгээ тэрийг маш сайхан хүлээж авсан. Тэгээ бид нар ямар ч ихний удаад нэг кино хийгээд энэ саяын зун хий гэсэн боловч бас л нөгөө бил оруулалтаас болоод тэгээд бид нар бас яхан хош нь болголоо хойтон хийнэ гэж ярьж байгаа. Гэхдээ наан бид нар бас хамтарч бас юм хийх сонирхол байна. Зөв ер нь бид нар ганцхан уран сайхан ихгүй бас баримтат кинонууд ч гэсэн бас хамтарч хийх. Ер нь хийх санаа сэдв бол маш их байна. Ер нь одоо санаа байгаад одоо яриангүй. Санж явуул бүтэн гэсэн шүү дээ. Саяхан бас ярьжсэн тийм. Тэгэхээр манай Өвөр Монголын байдлаас авч хэлвэл орчмын жилүүдэд бол яг ёстой ингээд чол монгол хэлээр ингэж одоо тоглосон кино бол их ховор. Одоо саяхан та нарыг ярьдаг одоо баян өрөөлийн одоо орчимхон саяхан тоглож барсан. Тэр бол ёстой өөр чол монголоор ингээд тоглосон. Үгүй бол одоо монгол жиж ихсэд гэсэн чи аракгүй бүр хитаар ингэж тоглолдог. Тэгээд бид нуус бараг бас 10-аад жил бараг монгол кино монгол телевизч жижиг үргэлжсэн телевизч жижиг бүр олж үжээгүү. Ийм шиг байдлаа. Тэгтээ яасан Монголын одоо их одоо чанар нэг барахтай шиг ингээд ороод ирсэн кинодуудыг бид нус их бахархаж үйждэг тэр кинодуудыг. Одоо та нарын ийм нэг сайхан хавсарлчаа дэмжилж яваа юм бол их гоё кинодууд гарч ирэх байхаа гэдэгт итгэж байна. Тэр зургийн энэ кинороо зургийн талаас би ус энэ кинороо олж үзьегөө хүмүүсийн ярихаар сонссон одоо тэрэн дээр их одоо талбайд одоо сүйдэрлэх үйсд бол их сүрлэг харагдаж ирсэн гэсэн олжгол нь одоо морь Борд тэр сүдэрлэг энэ дээр одоо машин мэрэгжлийн талаас яаж шиг ажилласан? Компьютер график гэж байдаг шүү дээ. Компьютер графикаар олшруулсан одоо орчин үеийн одоо нэг програмаар олшруулж хийсэн юм тийх байгаа. Одоо энэ номон дээр бас байдгийг яг тэр ийм цоохон зэрэгтэй байж хат нь ийм олон болгоод компьютераар олшруулад гэдэг юм уу те. Сумны нисч байгааг бас компьютераар хийдэг юм уу? Тим ажлууд зөндөө хийгдсэн байгаа. А тэгээд биднэст яг энэ зураг авалтан дээр киноны зураг авалтан дээр чинь 300 зэрэг 150 зэрэг л байсан. Тэгээд тэр 150 зэргийг 1000 юм уу те өшөө их болгохын тулд нэлээд ажилласан. Одоо энэ дээр байж байгаа да. Энэ дээр одоо хөрөөсө 150 зэрэг чинь нэг байгаа. Тэгээд бид нар сүултэн компьютероор ийм олон зэрэг юм шиг болгож олшруулсан. Одоо энэ байна л да тий. Тэгээд ингэж олшруулсан.
Ташрам дэлгэд тодорхой. Тий. Энэ номыг би танаа нэвтрүүлгийн хамт олонд бэлгэлээ гэж авчирсан. За за ястаа. Баярлалаа. За. Энэ бол хүжүүлүүлэн Чингис хаан киног хэрхэн хийсэн тухай ном байна. Түүхэн кино, кино түүх гэж. Тэгээ энэ номыг яагаад хийсэн бэ гэхээр ер нь дэлхийн том кинонууд дагалдаж ном хийдэг юм. Тэр нь яад гэхээр энэ киног ингэж хийсэн юм аа. Ийм ажлууд бид нар хэцүү бэрхшээлтэй юмнуудыг туулла, ийм хөвчөлтэй юмнууд боллоо. Бүх юмнууд ингэ бичдэг. Тэгээ ийм ном хийчих юм бол одоо энийг бид нар та нарт өгч ийн янз янзын хүмүүс төгн. Хожим хойно хэдэн жилийн дараа 50 жилийн дараа энэ ном байж л байна. А тэр үед энэ хүн ингэж тоглож ирсэн байх, ийм байсан юм. Энэ дээр их сонин сонин юмнууд бий л дээ. Энэ кино хийхэд нийтдээ хэдэн литр бензин зарцуулсан бэ? Гэдэг шиг хэдэн ширхэг ийм цаас орсон бэ гэх юм уу тийм. Тодорхой байх тийм. А хүмүүс бол киног зүгээр л үзчихдэг. Гэтэл артлт нь яг ямар болж байна гэдгийг бол тийм. Бас их сонирхолтой байх шүү дээ. А тэгэл бас кино сонирхдаг хүмүүс ч гэсэн дараа нь үзэхэд бол бас хэрэгтэй. Энэ ном чи бүгднгийн бас үг үсгийн алдаа бүх юм дээр бас би ажилласан. Аа. Их мөчлөн гэдэг хитэн сар нойр алгу. Ташин дэлхийд энэ номыг хэвлүүлэхэд манай энэ хөхтэргийн соёл хороо гэж Өвөр Монголын хөх хотын. Аа тий, хөх хотын. Үнч гэж нэг ах байгаа сайх. Тэр ах маань бидэнд маш их туссан. Хоёул. Нэг дор өхөж яа. Жамуха, хоёул аан дуулъя. Айнгынах мэсний өдөс нүд цапчлуи сурч хатын дэлхийн түүхийг нэгэн хүмүүс өөрчлөв. Үхүч илүү болно. Чингис хаан. Бид нар одоо залуучууд хийж байгаа кинонууд бол одоо яг энэ кино шиг юм их мөнгөөр том биш, бага хэмжээний мөнгөөр хийж байгаа. Тэм кинонууд бол кино ордонд гаргаад тэндээс мөнгө болоод ашиг олддог. А энэ киноны хувьд бол маш их мөнгөөр хийсэн учраас Монгол улсын дотоодынхаа зах зээлээс бол мөнгө олж чадаагүй. А зүгээр одоо харин гадаадад гаргах юм бол хэдэн төгрөг олох баг. Тэгэх юм бол 2 дугаар ангийн хийнэ гэж бас яригдчихэж байгаа. Тийм. Тэгэхээр бид нэг жижиг кинонууд байдаг шүү дээ. Одоо хийгдэж байгаа залуучуудын хайр сэтгэлийн сэтгэлтэй ч юм уу те. Ийм том төсөвтэй биш ийм кинонууд бол зардлаа Монголоос өөрсдөд дотоодоос бол хідэн уулаад олчдөг. Зөвхөн кино орноос. Кино орноос гэсэн үг. Манайд ерөөсөө киного телевизэд тийм зардаг ч юм уу, телевиз нь худалдаж авдаг тийм одоо юу бол баг байдаг. А бүр кино орноо. Шинэ гарсан кино хүн зургатаараа үзнэ гэж байхгүй. Тэгэхээр өөр Монгол залуучууд кино ордонд сайн кино үзэх юм бол өөр Монголын киночд бас тий илүү тий зардлаа ингээд буцаагаад олж авч дийлдэг болно шүү гэж хэлэхээр. Тий харин одоо ер нь ийм сайхан сайхан кинодууд ингээд өргөлжилэн гараад байх юм бол одоо залуучууд бас их урамтай кино ордондоор ингээд очих үүж их юм боломж авсан байж гэн. Одоо ер нь одоо дэлхий дээр очивол энд одоо ямар газруудаар ичиж тусгай одоо шагналд оруулчлах юм уу? Шагналаар ингээд юух юм уу? Одоо жишээ нь Оскарны кинонаар дараа юм уу? Ийм газруудаар очих юм уу? Ямар шиг зам байна?